Silver ажиллагаа энэхүү одоо Milk сайхан сүүний үйлдвэр хүргэж байна. Тэгэхээр одоо Монголд бол бас Milko үг мэдэхгүй байхгүй л дээ гэж бодож байгаа миний хувьд. Нэгдүгээр, хоёрдугаарт нь бол мэдээж одоо энэ одоо яг төв оффист нь орсон байна л да. Офисын залуучууд гэдэг бол мэдээж одоо цэвэр цэмцгэр гуталтай, мэдээж энэ цэвэр цэмцгэр залуучууд бол мэдээж ажиллаа хийж байгаа гэж ойлгомжтой. Гэхдээ бол одоо нөгөө Монголд хаврын улирал болсон учраас хүний ер нь би түрүүн хэлсэн хар өнгөтэй гутал саарал болсон байна, саарал гутал хар болсон байх жишээ нь байх жишээтэй. Энэ бол одоо манай эх орны онцлог юм, тийм ээ. За, ингээд Silver ажиллагааны бас та бүхэнд сугалааны хайрцгийг дахин танилцуулъя гэж бодож байна. За, нийтдээ очиж байгаа компани болгоны одоо бүх ажилчид энэ рүү өөрийнхөө нэрийг бичээд, хаягаа бичээд, компанийн нэрийг бичээд, утсаа бичээд хийх боломжтой. Эндээс бид бол 50 дугаарын дараа 10 оролцогчийг одоо тэр дугаараас дотроос сугалж авна. За, ингээд одоо өөр өөрийнхөө компаниас оролцсон тэр хөгжилтэй бичлэгнүүдээс одоо 50 дугаараас хэн нэг нь одоо тэндээс хамгийн их лайктай, шеэртэй тэр дугаарыг сонгож аваад дахиж тэрийг одоо бас лайк шеэрээр баяжуулснаар энэ дугаарт ялагч болсон тэр хүн, сугалааны элзэн болсон тэр хүн одоо Хөх хот, Бээжин, Утаа гүмбэнээр хосоор аялах юм эрхийн бичгээр шагнуулах юм аа. За, ингээд Silver ажиллагаа үргэлжлэж байна. Яг одоо бол Silver ажиллагааны боулинг гэдэг тэмцээн эхлэхэд бэлэн болсон байна. За, ингээд манай Милко үйлдвэрийн одоо Монгол эх оронд маань нэг сайхан үемж сүү үйлдвэрлэж, ер нь монголчууд ч юм бол сүүг өөр гэж юм сүүг уудаг ард түмэн. Тэгэхээр одоо үнэхээр бидний төлөө одоо эрүүл сайхан юм бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа танай компани хамт барьсан талаас илэрхийлье гэж бодож байна. За, тэгээд та хэд маань дөрвөн хүний тэмцээнд орох хэвээр. Эмэгтэй хүн ч орж болно, эрэгтэй хүн ч орж болно. Гендер харьцаа бол тийм чухал биш. А тэгэхээр хэн дөрөв орох вэ? Гараа өргөө сонгоч шууд. За, ингээд Silver ажиллагааны тэмцээн боулинг тэмцээн эхлэхэд бэлэн боллоо. Хамгийн эхний оролцогч өөр. За, та энэ дээр нийтдээ 8 удаа эргэнэ. Би таныг тоолно. Бусд чинь ч гэсэн одоо тэмцээнд орж байгаа учраас таныг шүүх ёстой. Тэгээ та тогтлоо 3 секундын дотор хөв шидэнэ. За, тэгээд одоо өнхрүүлээд хамгийн их оносон нь мэдээж ялагч болно. За, ингээд тэмцээн эхэлье. 3 э. За, 1 8. За, амжилт хүсье. За, тэрийг онно шүү. Хоп. За, манай оролцогч маань нийтдээ за 3 гахай унагаасан байна. Дөрвийг унагаасан байна. Дөрөв байна шүү. Дөрөв шүү. За, ингээд танд баяр хүргэе. За, дараагийн оролцогч орж байна. Амжилт хүсье. Оо, эхлээд за та одоо 8 удаа ирэх ёстой. За, гахаануудыг босгоорой. За, 8 удаа хэн билээ нэр танилцъя. Даваасар. За, Даваасар амжилт хүсье. За, ингээд эргэе. 3 э. 7 одоо ганцхан. За, 8 болсон. За, төвчин шүгөө. За, 1 2 3 оп. Өө, энэ чинь аймар унагаадаг юм байна өөш. 1 2 3 4 5 6 чихрийг унагаасан байна. Амжилт хүсье, баяр хүргэе. За, танилцсан хэн билээ? Сонинпил. Сонинпил. За, энэ компанид юу хийж байна? Үйлдвэрийн технологич. Үйлдвэрийн технологич. За, ер нь бол Milkos бол энэ хүний одоо технологиороо сүүл бид нар ууж байгаа юм шүү гэж юм хэлмээр байна. Тэгээ дээрэс нь ер нь та одоо Silver Brand ч юм уу гутлаа тусч үзсэн. Тусч байгаа. Тусч байгаа. Оо, за, би танд дахиад тус өгнө. Тэг, за, эхэлье. 3 э. 1. Их сэргэлэн технологич юм байгаа 8. За, амжилт хүсье. Бөмбөг нь ардч байна. Энэ бөмбөгөөр шидэ шүү. Тий. 3 э. За, нийтдээ дөрвөн чихрийн бүтээгдэхүүн унагаасан байна. Танд баяр хүргэе. Бас технологич хүн гэдэг бас хэцүү юм байна. Энэ доороо бас ингээд жижигхэн жижигхэн тэр эргээд бас аргагүй технологид байгаа ажиллаж байна. За, хамгийн сүүлийн оролцогч оръё. За, хэн билээ хөө? Гам бат юу гэдэг лээ? Үйлдвэрийн дарга. Үйлдвэрийн дарга. За. За, энэ үйлдвэрийн даргын зааврын дагуу, саяын технологичийн дагуу одоо бид нар Мелко гэж цагаан сүүг уудаг юм байна. За, ингээд өндөр фанаас Silver ажиллагаанд хамтран ажиллаж байгаа баярлалаа. За, ингээд та даалгавраа гүйцэтгэнэ үү? За, зангаагаас болж байгаа үзэх нь дээ. 3 э. За, 1 8. За, болсон. За, одоо 9 ирсэн өнгөрсөн. За, хөп. Хөө, энэ чинь үйлдвэрийн дарга ерөөсөө бүр саваа ажиллаа. За, 1 2 3 4 5 6 7 8. Танд баяр хүргэе. За, манай Silver ажиллагааны өнөөдрийн одоо тэмцээний үр дүн гарлаа. Энх одоо сая бол их сонирхолтой өрсөлдлөө л да. Тийм учраас одоо хамгийн олон одоо 9 удаа эргэж мөн одоо хамгийн олон бүтээгдэхүүнийг унагаасан үйлдвэрийн дарга байлаа. Амжилт хүсье, баяр хүргэе. За, ингээд энэхүү та бүхэнд бас үйлдвэрийн даргатай гарын бэлгийг гардуул. Энэ дотор бол Silver brand-ийн бүхэл төрлийн одоо гутлын тос гутлын арчилгааны бүтээгдэхүүнүүд бүгдээрээ байгаа. Гутлын өнгөлөгч, за гутал шүршигч, гутлын үнэр дарагч, за өнгөтэй өнгөгүйгээр одоо бүх төрлийн бүтээгдэхүүнийг энэ дотор ингээд шигтгэж хийсэн байгаа. Тэгээд танд амжилт хүсье. Та үргэлж цэвэр цэмцгэр гуталтай одоо амжилтын үед урагшаа. Баяр хүргэе. За мөн дээрэс нь одоо та бүхэн өөрсдөө нэрийг овгийг бичээд утасны дугаар авчиад компани авчиад энэ Сэлбэрийн маань одоо сугалааны хонжуу тайрцаг руу та бүхэн сугалаагаа хийгээрэй гэж хэлдэг. Таатай байна. Баярлалаа. Ингээд сэлбэр ажиллагаа үргэлжлэж байна.